Чи за холбоо чи. Хоёр айлгаж аваа гарч. Зөв хэлэнгээ зургаар авч байгаа. Зургаар авах удаа чи. Та чи бид зургаар авч. За одоо ээж дээр хадаа ороо.
Энэ бол тэрүүн өсчин байгаа юм гэж байна. Аа үгүй. Ээ жол цахи хой. Нэг юм чигээ ажилтдаг юмтай юм байгаа манай. Хой. Ока. Манай ээж нэг юм чиг ажилтдаг гэж байгаа юм. Тэгээ уучаад. Үсийн дэвж дээр нь оож хэвчих мөрн. Хэдэн өдөрт 3 хоноод тэгээд битүүний өдөр манай
Манай урангай ясанд энэ үхрийн сэрийг ир хүний чадал сордог, ив сордог гэдэг юм. А энийг хугасан ирхэн бол их сайн ирхэн. Яаж яах вэ? Яаж яах гэдэг чинь. Болсон уу? Болсон. Аа, шараасан. Эх юм уу тэр чиг өгсөн. Бачаараа. Тэгсэн. Гэтэл уурчлаа. Нэг удаа амжилт хүсье. Эхний үе нь уурчлаа. Гуравдуг үйл өнөр. Я
Thank you.
Deixa eu ver o que tem que te Oh.
Сайн уу. Ах, тийм.